Бидний гэрт өдөр тутамд амьсгалдаг агаарт хэдэн тэрбум бактери байдаг гэж бодож байна. Тэр бактери болгоноо алхаж гიშгэж явах болгондоо амьсгалдаг гэдэгт та итгэдэг үү? Бактери гэдэг маань нэг төрлийн хор тавдар үүсэх хамгийн эхний элемент юм. Хүүхэд мөлхөж байхдаа, том хүн гიშгэж байхдаа, гэртээ тоглож наадах бүрт бид бактериар амьсгалдаг. Тэгвэл энэхүү бактери устгагарыг бидэнд даатгаарай. Дэвшилтэт технологид суурилсан мэргэжсэн хамт олон хивсний өнгийгтэн сэргээч гэмтээлгүйгээр зориултын бактери устгагчтай эко бодисоор танай гэр, албан байгууллагын хивс, хивсэн цэр, дрож зэргийг гэр офисоос тань хүргэлтээр авч угааж, өнгөлж, халдваргүйжүүлэн хатааж хүргэж өгч байна. Таны алтан цаг хугацааг бид хэмнэнэ. Эрүүл бүхэн энгийн зүйлээс эхлэлтэй байдаг шүү дээ. Эрүүл, цэвэр, цэмбэгэр орчинд хамтдаа амьдарцгаая. Бидэнтэй холбогдох утасны дугаар.